Hi guys. За, би ингээд та бүхэндээ өнөөдөр өөрийн хэрэглэж байгаа DPay application ийг танилцуулах гэж байна. Би өөрөө 36 300-ийн юм утасны дугаар барьдаг. Тэгээд надад цэнэглэхэд хаяа ерөнхийдөө амар хэцүү байдаг гэсэн. Ингээл найз нөхөдөөсөө ингээд гуйдаг ч юм уу. Эсвэл бол ингээд утас цэнэглэдэг, утасны сүлжээ байгуулах өдрөө заавал ингээд ярьж ээж энэ утасны дугаараас ингээд юугаад өгөөч ч юм уу. Эсвэл ойрхон заавал сүлжээ орж ээж ингээд цэнэглэдэг байсан. Тэгээд энэ нь жоохон хэцүү байдаг. Тэгээд ерөнхийдөө цаг зав хүртэл амар их авдаг байсан бохгүй юу. Сүүлийн үед энэ хэрэглэж байгаа DPay application аас өөрийнхөө Солонгост барьж байгаа утасны дугаарыг шууд бүрэн өөрөө цэнэглэж болох юм байлээ. Тэгээд login нь маш амархан. Өөрийнхөө Gmail юм уу, Facebook хуудасаараа шууд login хийгээд утасны дугаараа бүртгүүлээд тэгэл орчих юм байлээ. Тэгээд дээрэс нь тоглоом энэ тэр тоглодог начиг хүмүүс ах юм бол Mobile Legends, Roblox, PUBG энэ тэрийг өөрсдөө шууд утаснасаа цэнэглэх боломжтой юм байлээ. ID-гаа хийгээд, араас нь дөрвөн оронтой хийгээд шууд өөрийнхөө хүссэн үнийн дүнгээрээ цэнэглэх боломжтой юм билээ. Тэр нь бас их давуу талтай санагдсан. Тэгээд дээрэс нь 편의점 болон бусад сүлжээ дэлгүүрүүдээс gift card, voucher, Starbucks энэ тэр дээр авч болох юм байлээ. Тэгээд тэр нь бас амар давуу талтай санагдсан. Тэгээд анх удаа ингээд application нэвтэрж байгаа хүмүүст 2000 point бас өгж байгаа юм байлээ. Тэгээ point оо цуглуулаа point оо бас ашиглах боломжтой, бас энэ нэг давуу талтай санагдсан. Тэгээд дээрэс нь крем, мушинса интерес юм хүм одоо ингээд захиалж чаддгүй хүмүүс байх юм бол бас энэ application ийг санал болгож байна. Та нар өөрийнхөө хүссэн бүтээгдэхүүнийг одоо ингээд захиалуулах бүрэн боломжтой юм байлээ. Тэгээ дээрэс нь түр зуураар аяллаар ирж байгаа хүмүүс маань ч гэсэн бас Монгол дахь дугаар болон картны дугаарыг бас хэрэглээд аваад цэнэглэж болох юм байлээ. Энэ их давуу талтай санагдсан. Хэрвээ та Солонгос руу аялах гэж байвал би танд бас DPay app-ыг бас их санал болгож байна. Тэгээд ерөнхийдөө шууд бүх юмыг нэг дороос шууд минутын дотор өөртөө өөрийнхөө утаснаас хүн гуйлтгүйгээр, хүнээс асуултгүйгээр шууд хийх боломжтой юм билээ шүү. Тэгээд наа чи зав цав муутай бол хүн амьтнаас асуугаад байх шаардлагагүй, шууд application аа нээгээ шууд өөрөө цэнэглэлтэй хийгээл яг амар боломжтой санагдсан. Тэгээ би бас ингээ өөрийнхөө хувийн зүгээсээ та бүхэндээ бас application ийг санал болгож байна. Хэрэглэж үзээд дор сэтгэлдээ бичиж үлдээгээрэй.